За өнөөдөр төлөө үзэгчтэй хүсэл дээр bad parenting гэдэг нэртэй ийм амжилттай тоглоом тоглох гэж байна. За тэгэл хүмүүс ингэ энэ тоглоом тоглоорой гэдээсээ болохоор би хайгаад үзсэн чинь амар юугүй зургалтаар харагдсан. За тэгээд угаасаа хайл нэ баяр болох гэж байгаа болохоор зөв амжилттай тоглоом тоглож үзсгээе. За тэгээд bad parenting хэвэл тоглоом руу орцгоё. За бэлгийг хэлэхээс өмнө би та бүхэнд мэйл бүтэ танилцуулъя. Энэ бүх төрлийн спортоор бидтэй боломжтой платформ байгаа. За тэгээд одоо та нарах мэдэж ингэ спортууд нь харагдсан. За энэ ч гэсэн ингэ төлд энэ ч гэсэн ингэ сокс, хөлбөмбөг, e-sport, теннис, айскей, волейбол гэдэг бүгд ингэ харагдаж байна. За тэгээд та нар бүгд эднэр ингэ ороод энэ төр бидтэй их боломжтой гэхдээ илүү зүйл эрсэл байдаг бүгд эрэх санах хэрэгтэй. Тэгээд би энэ чинь нэг онгоцтой тоглоом руу орж утсан. Энэ онгоцтой тоглоом нь ингэ онгоц дэлбэрхээс нөмөн ингэ дарж марх юм бол ингэ мөн хоцтгүй юм шиг үлээ. За тэгээд ерөөхдөө энэ олон төрлийн юм байдаг юм билээ. За тэгээд та нар бүртгүүлийн үсгийг хүсэх юм бол ийш орж аваад промо код дээр миний нэрийг бичээд ор бонус эдлэх боломжтой байгаа. Бид арт дээр нэг маус оруулах уу? Маус арта. За муу эцэг их гэдэг нэртэй тоглоом bad parenting story 1 гинэ. Mr. Redface оюун улаан үүр. Йой, юу болтой юм? Нардан гэхдээ яг нөгөө дэрвийн сонирхол. Юу? Энэ Mr. Redface юм уу? Аа, би дахиад ажилтаа хэлээ шүү дээ. Чи намайг өргөдсөл алга уу? Китоны трейч юм төрсөд шүү дээ. Оо, тийм л дээ. Би мэдж байгаа. Тэгэл миний билег хаана юм бэ? Ойс нэг төрсөд юм алдсан юм байна л та. Чи Mr. Redface чи ноён улаан нуурын талаар сонсч ирсэн үү? Төрсөд өдрөөр хүүхдүүдэн төрсөд өдрөөр ноён улаан нуурт нууцсаар бэлэг унтчихт нууцсаар бэлэг орхиод явдаг. А тийм гэж үү? Тийм ээ. Чи бэлэг өсчихвөл яг одоо орлого яв гинэ. За би яг одоо орлого явлаа ээжээ. Хөө юу вэ? Энэ хин бэ? You're falling to kid again. Чи дахиад хүүхдэд танигдуулаад байна уу? Аав нэм бэ шүү. The fuck in ямар амир. Нөгөө хэн ах шиг зарээд юм би нөгөө. How many times have you come home? Миний ээж орой тусаад би ажилтаа хэсэж тээ. Миний ээж орой дууссан. Маш оройчсан. Bullshit. You still think I'm an idiot, don't you? Чи наваа тэнэг гэж бодоод байна уу? Аа. Ой. Hey, little shit. Get back to your room. Ямар муухай хэрцдэг юм би. Эй, бицхан дракон. Чи тэ өөр өөрөө яг одоо яв. Өн юу гэнэ? Don't stay here. Eavesdropping on grown-up conversation. Битэн зүсө томчтой яранд оролцоод гэж. Нэ. Окей. За би яла. Йой. Fucking яра амар зургалт юм. За тэгэхээр анги манай аав ч хоёр юм байна заяо. Аав нь тэгээ хайшин. Юу игээд сониг гуцалцсан би. Ээж ажиллаад цараад ирж байгаа хөөх. За за. Нүм юм харагдаж байна уу танарт? А би ч намайг өрөө рүүгээ яв гэдэг ааштай. Аливаа. За энэ аав ч ирөөр хоёр орно. А яри тустаа онцтой юм шээ. Кэ. Оо зураглал энэ юу аамир юу байгаадах юм уу? Хурдан байгаадах юм. Сенс. За манай аав бол наваа зүгээр little shit л гэж харьцдаг юм байх заа ёо. Ээж яг гайгүй. Тэгтээ ээж минь сүсөтрийн барцсан байна гэдэг чинь өөр аамир анаас. За дундчихад орж ирж агшин тавих юм шиг тий бай. Манай аав тэгтээ арх мөрх уудгалахтай бодвол угаасаа хаа. Йоо. Бэ. Өөсөө хин нэг ирж ийн заяо. За хаалган маалга цөм зохиж орж ирнэ хатаа яг. О Mr. Redface нь ирээд байгаа юм шүү. Оо. Shit. Йоо. What? Ноёлаа нүрт нэн юм бох та. Хачаад байгаа юм бэ? Хөө миний хувсан шүгрээ ороод ийн үү? Хэ? Юу болчихв сая? Гүглэ болчихсон юм уу? Ямар ч цонх мохгүй, ямар амар байш юм бэ гэхтээ. Гадаа өглөө болоод юм орой болоод юу ч мэдэгддэггүй юм шиг.
Оо, надад бэлэг орох явчих юм чи. Дээш орцсон тий. Биш орох юм бат. Авгүй мэн. Орохгүй мэн. Хайлтаа. Is that the gift from Mr. Redface? Энэ Mr. Redface үлдээсэн бэлэг юм бахта. Үгүй л гүдээ. Ийм тоглоом үлдээчих чам. Оо, тоглоом нь яриад байгаа юм би. So no, I'm wrong. Оо, чи ярь чаддаг байсан юм уу? Тийш дээ. Би бол ич дээр бүтээгдсэн. Чи надтай адилхан нэртэй бас надтай адилхан харагч нэг нэ. Адилхан нэртэй юм уу? Сон. Биш, Рон гэдэг чинь. Аа, Рон гэдэг нэртэй хүү юм ба штийн би өөрөө. Тийм ээ. Манай эзэн намайг яг чамд л зориулж бүтээсэн гинэ. Чиний наа хүзүү чинь жоохон сонин болцсон юм шиг харагдах юм. А зүгээр дээ. Манай эзэн заримдаа алдаа гаргадаг. Бусад тоглоомтой харьцуулах юм бол жижиг гэнэл сэв байгаа юм гинэ. Одоо юу чухал вэ гэвэл би чиний сайн найз. Оо, наа чи сайхан сонсогдож байна. Чи надад ямар нэгэн зүг тоглоомоор байна уу гинэ. Миний эзэн тоглоомодоо хүсэн шүгэндээ идэв гэсэн гинэ. Чи түүнийг надад авчирч болох уу? Хүсэн шүг орох юм уу? Shit. Ой. Ой. Йой. Онгох. Онгохгүй нэ. Чи дахиад үзэж чадах уу гинэ? Энэ одоо гинц очих үедээ ой. Йой. За би хамгийн хүчтэйгээр үзлээ. Би онгох чадахгүй байна. Чан зур үзүүл хийлгмээр байна уу? А би өсөж чинь гинэ. Юу дөл чи идэж чаддгүй юм чи тоглоом штэ. Үгүй. Чи идэх ёстой хүн байна. Би чиний бүх зүйлийг мэдэрдэг. I feel able to feel everything. Тэ чиний идэж байгаа зүйлийг мэдэрдэг юм. Манай эзэн чи битэрийг ингээд үйл хөдлөл emotion сэтгэл зүгээр нь ингээд холбогдуулсан. Тэгээ би чаний чамаг л амархан ойлгоно гэв. Йоо энэ юу болоо явчих вэ? Энэ тоглоом одоо ингээд битэр яг ингээд адилхан нэг бие гэсэн үг юм уу те? Аа гайхшигтэй. Хүүхд тоцгоор хөрхий гайхамшигтэй гэж. Хэрвээ бодит амьдралдаа нэг тоглоом гарч ирсэн юм би чиний над юу гэж нь мэдэрнэ гэвэл вэ лав шууд. What the fuck. За миний ор энэ. За одоо юу мэдэх юм уу те? За. Энэ юу вэ? Нөлн цаас юм уу? Юу ширэн тэр нөлн цаас мөлн цаас байгаад. What the fuck. Клендэс гарцгаая. А ээжээ. Ээжээ. Уу. Fuck. Чи яач нөө энэ хаалганы өөр автоматар хаагдсан юм уу? Тийм биш. Йоо. Гэж вэ нөө? Гэж байхгүй нь. Нөө өөрөөр энэ үеийн өөр юм би. Нөөл юм уу хайш. За. За юм үтгэй. А энэ ингээд тавьчих юм би. Чи арих вэ шүү дээ. You reading this letter right? Чи өрөөний нэг сэдвийг уншиж байна. Чи одоо гунтахгүй юу гэдэг юм бэ? Би чиний дуртай олоч нь хөргөшөнд билээ тавьсан байгаа чи тэгээд халаагаад идэрээ. Тэгээд сүүлд би ч аа жоохон ингээд юм идэхгүй байгаа чи анзаараад байгаа чи тэгээд аа чи бичээс тэ надад ингээд гэрте байх их цаг гарахгүй байгаа. Тэгэхээр ингээд чи өөрөө ингээд өөрөө өөртөө анхаарал тавиад миний санааг зовохгүй байх тал дээр суралцаарэ. Тэгээд дахиад нэг зүйл хэлье. Аа чи тэгээд эцэг хатар эмээ уугараа гинэ. Би юуны юм уу гэмээ. За ээж надад ингээд үлдээсэн. Тэгээд өө хөрхий ганцхан надад л хол наа өдрөө. Йоо энэ өөр автоматар хаагдсан чацаад тах юм аа. За намайг хоол исэн гадар эмээ уугараа гинэ. Зия. Инженери дуртай олов. Чи ямар нэг ийзэл ийч тармаар өнөө гинэ. Тийм ээ аль юу. За одоо би над тавхтай хоол ийч хэзээ дуусахгүй болоод байгаа гинэ. Аа. Чи ингээд хоол идэд дуусмагц дахиад одоо ингээд гарч ирнэ гинэ яа ингээд дүүрэн чигэрээ. Йоо. За би шууд би рүү ийм ичэдтэй болсон байна. Аа юу зин яа пичмэн үйсэн гэвэл. Ой. Ой. А дахиад ичэд үзүүлээ дээ юм уу? Энэ өөр ууч уу сая.
Чи сай байна? За юу болов? Би мэдгүй байна. Чи таалтаа гинэ. Үгүй. Наад савч нь миний аав намайг алах хахта. Тэр одоо унтчихаа гэж найдаа. Чиний ааваа? Битий санаа зов. Манай эзэн чиний аав чи аваа явцсан гэнүү? Чис юу гэсэн бэ? What the fuck? Аав байх болсон юм уу? Энэ юу вэ? Ойд хүрээд ирсэн юм уу? Миний аав хаана нэ? Би санд хэлсэн шүү дээ. Манай эзэн чиний аавыг аваа явцсан. Яагаад? Учир нь танаа аав бол муу хүн. Тэр чамайг хаяадаа зодддаг, чам руу урилдаг гинэ. Тим эцэгчүүдийг манай эзэн хүүхдүүд нь хамгаалтанд авч явдаг гинэ. Гэхдээ this is too much. My dad doesn't deserve that. Манай аав тийм зүйлийг хүртэх ёсгүй шүү дээ гинэ. Йоо, ямар сайхан сэтгэлтэй хүүхд төвөө. Аав нь одоо тэгдэг байх чинь амар ингэж мэг гэдэг те. Ингэж мэгж бодоол манай аав тэгэх ёсгүй шүү дээ гэж байл. Тэр бол муу хүн. Үгүй ээ, тэр муу хүн биш гинэ. Оох хөөх юм дөө. Please let my dad go. I'm begging you. Манай аав зүгээр тайм өрөх бич анс гууж чинь гинэ. За. Гэхдээ манай эзэн наатагчд нь дургуй л байх болно доо. It's quite a long way where your dad is being held. Аав чинь маш хол газар байгаа гинүү. Чи тэгээд богино замыг олох хэрэгтэй. Тэнийг аврахын тулд богино замыг сонгох хэрэгтэй. За наа зам надад заагаад л. Клоос гэдэг нь шүүгээрээ дамжиж явна гинэ. Юу болоод байгаа юм бэ? Эний юм уу? А нөгөө шүүгээ юм уу? Би ихлээд бодохтой байна. Нөгөө аав нь манай аавыг хойд өнжи үрдэрсэн. Хойд эцэг өгнө гэж бодсон байхгүй юу? Хойд аа болохоор нөгөө амар зодчих юм аддаг юм гэж бодсон. Шинжин миний төрсөн аав юм байна та. Тэм би өөр амар хамгаалал шүү. За. Аав ээжийнхээ шүүгээ үзгэнэ. За нүү үзэх юм тий. Оо ёо энэ чи үрдэрсэн. За энэ портал шиг л юм байна л та. За аав чинь байгаа газар чамааг ч болно. За туршаад үзгэнэ. За алё. Энд чи юу ч байхгүй л шин. Alright, I forgot. Оби марцчихээ. Хэдэ алхам хийх ёстой. Аа энэ оо хасаагт бол хэдэ алхам хийнэ гэднэ. За аав хараад яг авчирад над шүгэн хурд тавьчих гинэ. Аавын орн найлна лээ. Анча эмхтөн юу шин. Аа нана аав юу? Энэ ээж юу гэсэн чинь ээж нэг хажуудаа босоо шууд нүрэ бодно. Аав нь босоо шууд радио сонсдог юм хэрэгтэй. За энэ радио бол яг л нэг лифтний турслуур шиг ажиллана. Чи тэгээ наадхан ингээд сонгоод юуг нь сонгох гинэ? Долгионы тааруул гинэ. Маши тэгээ яг зөв дотооны тааруулах юм бол анхаалах ч онгоогод тэгээ чи явна гинэ. За. Энэ ямар чанга юм бэ? Онза зөв. Юу юм ото? Энэ биш юм нэгнэ. За дахин үзье. Далаа хэрэг сонсогдож байна. Фуу! What the f? Энэ яа биш үстэй хөөе. Йой. Юу вэ санах? Аза энэ мөн үү? Йоо, сая бүр яг буруу юм руу явах гэж шээ. Йой. За. Би чинь үлдээд гэрээ харж яаж яваад ирэх гинэ. За хаан хөрөөд ирчихв. Услаарэ, юу вэ? Catnap уу? Ноо Poppy Playtime тэрнтэй адилхан харагдаад байна уу? Аа, за. What's up? Бүр хаавыг хайж ин л та. Дүрслээд их. Манай аавын нэр нь Bruce гэдэг. За, дөрүүлээч яач. Энд маш олон брүүс байна л да. Чи тэгээ илүү тодорхой зүйл хэлж болох уу? Брүүс нь сайн хүн юм уу, муу хүн юм уу? Манай аав жоохон ууртай хүн л дээ гэсэн чинь. Тэгвэл байд брүүс юм байна. За би хараадах юм.
энэ хаана өрөөд ийс энэ юу хүн хараад байгаа юм бол одоо ч маш олон муу бүрүүсийг би харж байна. Өшөө жоохон нарийн шинж чанар хэлж болох уу? Өөр тэр юу хийд юм бэ? Тэр хайта хашгирдаг. Та жоохон мэдээлэл хэрэгтэй байна. Тэр хайта намайг цотдог. Бас намайг алгаддаг. Бас ингэ болоо. Хаалгач нэ ард байна. Тэр хаалга юм уу? Хаа нүрэ тэр цэвэд тээ. Энэ ингээ вахан хүмүүсийн жигсаалт юм уу те? Наа там юу нэ зааг маг дэр өрөөд ирсэн юм уу? Яац. The fuck. Буу. Ха ха ха. He just got started. Та нар хин юм бэ? Бид нар чамтай адилхан. Бид нар хүүхдүүд аав ээжийн хайж явах замдаа явж байгаа хүүхдүүд. Тэ энэ ч жоохон үлтгэр болсон гинэ. Чи бид нар нэгтгүү. Уучлаарай. Би яарж ийн. За за дараа болсон гинэ. Оо энэ юу хүүхдүүд гинт гараад дэрүү. Энэ машины хойдолд суугаад багажинд суугаад байгаа юм уу? Машины хамрын дээр суугаад байгаа юм уу? Машины багажинд дээр суугаад байгаа юм уу? Энэ юу вэ? Юу вэ? Энэ чи бүр оршуулгын нүхэн дээр байгаа хүүхд юм уу? Бид ийш нь орж болдгоо юм бах та. Энэ гал мал л ямар сонингуур хүүхд юм гэхтээ. За. Гол аавыг хайж явах замраа орцгоо. Олцсон уу? Ой. Яв яв ой. Аава. Гоочэн, би чинь маш ихтгэлтэй. Юу яриад байна? Энэ би баяста аав. Гоочэн, би чинь маш ихтэг. Тэр танд юу хийцээ бэ? Алвэ. Гэр рүү явцгаая. Үгүй л Mr. Redface бид хоёрыг бүгдийг авах гэдэг штэ. Гоочэн, би чинь маш нэг үгээр татчих хийдэг юм ааш. Алвэ явъя л та. Эн яац юм гэхтээ хаа нэг аваад ирчихсэн ийм өрөөнд дотор хориод байгаа юм хтаа. Би тэгээ тэр өрөөнд дотор нь байсан шүүгүрэн шүү порталаа ингээ хүрээд ирчихсэн юм тий. Энэ аавыг ийм газар аваад ирчихсэн юм уу? Энэ угаасаа энэ угаасаа сайн аа бичлэлтэй бай. Би сайн хүүхд тул та хонёс нь ирж байгаа байхгүй юу? Нүй. Spell. SP. Йой. Йой. Ячо. Ээж үү? Яс. Ой, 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 ой. Йой, юу болоод байгаа юм бэ? Хей, оос онг ээж үү? Чамд юу тохиолдов бэ? Чи яад нь шүүн дотор нуугдаад байгаа юм бэ? Mr. Redface аваа аваа явцсан. Оо. Тэгээ сайн юм шүү дээ гинэ. Би тоглоагүй юм шүү дээ. Маш урт түүх би тань тайлбарлая. Чиний над тоглоомроо чинь юу хийж ин да? Зүгүр үү? Тоглоомоо та яаж түүнийг мэдсэн бэ? Би мэдэн шүү дээ. Би өнөөдөр эмээ гоогүй нэ. Оо би эсвэл хий юм хараад байгаа юм. Юу болоод байна? Ямар амарс мухас тэр зүгээр тоглолт тоглох юм би хөөе. Юу болоод байгааг нь ойлгохгүй нас. Би зөвхөн ямар нэг юм хэрэгэлт юм шиг байна. Энэ зүйл болж байгаа чинь анхны тохиолдол биш шүү дээ. Чи өдөр болхон л чи дандаа л өөр өөр түүхүүд хэлдэг. Гэхдээ бүгд л яг нэг адилхан нэг тэрний тоглоом дээр болдог гэв юм. Чи өмнөх зүйлүүдээ санахгүй юм уу? Үгүй. Аа. Би чанд юу тохиолдож байгааг ястаа мэдэх юм алга даа өмнө. За яваа зорлогоо явуучаа. Орой олцсон байна гинэ. Тэр аав нь хайцсан тэгээд. Аа? Аа байгаа мó байхгүй мó? Яг байгаа уу байхгүй л мэдчихвэл яг болохгүй. Ой. Энэ намайг гаргаа шууд. Аа ёо. Хууе энэ ч бүр агаар магаар до тогтоод байна шүү дээ хөөе. Аа. Хуй. Эч. Нас нэр хойл хамт хоёроор. Юу энэ хойл хамт орчил до энэ нөгөө тоглоом ч ба агаар тэр тогтоод байна шүү дээ. Би тэгээд
хи юм хараад байгаа гэсэн юм уу? Юу хэсэв юм бэ? Оо. Оо. Йой. Юу болсон бэ хүүхэд? Чи зүгүр үг нэ. 10-аас би унцаад ухаалт унжаад их чинь зүгүр үг чи. Наад татаа босгооч чи. Йоо, яагаад байгаа юм бэ тэн чи? Чи одоо гайг болж байна уу гинэ? Тийм ээ ээж, гайг болж байна. Is Mr. Redfa Miss зүгүр тий. Маргааш би ажилласаа чөлөө аваад тэгээ чамд байж чамд байх болно заа юу? Оо тийм гэж үү? Надад амл. Би амлж байна гинэ. За за маргааш ядаж би гайг болох юм шиг. За за унтцгаая. За. Би тэгтээ хаана унт? Зообч хөрөнд ороод унтчихвэл л тээ. Зэ өглөө болсон. Тэгт ямар сонхгүй байсан юм биш нэгт үнэхээр сони юм тээ. Ээжээ. Аа тэр дахиад амлалтаа зөрчичихлөө. Тэг ямар сонхгүй байсан нэгт үнэхээр амар юм байна. Нээсэн тэг яваад өччих юм. Ээжээ. Та намайг ганцаараа мөн орхож яаж чадчихна. Би гарч болохгүй юм тээ. За би нэг энэ төлөвийн учрыг сайн ойлгож эхлэхгүй л байна да. Тэгээд аав тэгээ байгаа мó байхгүй юм. Өө хүн яг яатсан. Тэд тэр тоглоом бас ямар учиртай. Би эсвэл ингээд өдрөлгөн ингээд эмээ уухгүй болохоор хийзүүл хараад хийзүүл ургуулan бодоод тэгээд тэр тоглоом моглоом ээждэг ярангууд ээж угаасаа мэддэг болсон юм лөө. Чиний миний өрөөнд оо энэ яатсан. Йоо. Тоглоом маань ийм болчиход байгаа юм уу? What happened to you? Самжуу тохиолдов бай. Манай эцэг намайг зодчлоо. Тэр өчтрийн болсон зүйл сэтгэл хангалаа байгаагүй дург нь өрсөн. Оо намайг уучлаарай. Энэ миний буруу. Чи манай эцэгийг харсан уу? Оо манай эцэг аа өвцөн гинэ үү? Юу? Тим зүйл болчлоо. Би түүнийг сасч чадсангүй. Чи зогт хэрэгтэй тэр эргэж ирээ чамаач гэсэн авчиг болно гинэ. Гэ. Би аяж аврах хөстэй, аав ээж аврах хөстэй шүү дээ. Яаж түүний надад тийм зүйл чи арахгүй нэг ч үү? Йоо, энэт юу болгоо хийц. Юу вэ? А нөгөө аавын тэтэс олсон юм штт. Аавын шоронгоос би нэг олсон. Түүнийг устгахад энэ тусч болж магадгүй. Наа чин Мистер Рэдфилд устдах спел байж штэ гинэ. Юу юм спел гэдэг нь? Алива гэлтер шүүр яваад ээжээ хаана гараг олт гинэ. Алива. Биш юм уу? Нөгөө шүү юм уу? Шүү дөрөх юм уу? А тийм штэ. Алива. Ой нөгөө хүн яатсан бэ? Нөгөө хүн байхгүй болсон штэ. Хүн үйлдэх гэдэг чинь. Оно хүү. Ой та нар юунаас нугадаад байгаа юм бэ? Наадхаа газ шидэд тэгээд нугад гинэ. Хөө. Нугдөр. Ээжийг тэр дотор хорчиход байгаа юм тий. Оо Mr. Red Face ирж байна. Тэр ярта. Ямар амар том бит юм бэ гэхтээ. Ой ой ой. Юу яг гэдэг вэ? Юу болоод байна? Юу болоод байна? Хүүе энэ нөгөөдсөн ч утаа мутаа гараад эхэлсэн юм шүү дээ. Юу болоод байгаа юм бэ чамд? Манай эзэн ялагчихсан. Тэгээд одоо түүний ээж чигсэн байхгүй болно гинэ. Чи алга болоод байгаа юм уу? Битээ санаа зовоо. Би энийг л хүссэн гинэ. Чи гараад ээж автах уулц гинэ. Хаана? Аа чи зогсоод байгаа юм.
би аав чи авчирсан гэсэн юм тий. Ээж аава. Одоо та хоёр суллагцсан. Үй. What the fuck? Юу? Би ажилда завгүй байж тээ. Худалч. Чи хүүхдээ худлаа яхаас ичихгүй байна уу? Чи өөр нэгэн залуутай. Чи өөрийгөө харалтаа. Чи надаас өөрийгөө илүү гэж боддог юм уу? Чи ингээл үргэлж гэрте ингээл ялхаагаал байждаг. Чи өөрийгөө сайн ямар өөрийгөө то ямар аав гэж бодоод байгаа юм. Миний юу хийх юм зүгээр л миний асуудал. Би гэрте хүүхдтэй мөнгө олж ирдэг. Чи тэгээ намайг муу эмэгтэй гэж бодчихвол чи өөрийгөө л гутааж байна гэсэн үг. Йоо энэ ямар амар юм бэ? Шууд алгадаа цохоод идэг нас. Дахиад нөгөөлөө дуугарах юм бол хангалттай би чамаа саллаа. Энэ гэрээс бидний хэн нэгэн орхих хэрэгтэй. Чи маргааш гээд энд байх юм бол би хүүгээ аваад явлаа. Юустэй рай дээр чи наан зурс. Хөөе. Намаа орхиод очих юм уу? Тоф, юу салхи мэлхэн чимээ дуурад байна гэхтээ. What the fuck? Ээж наа орхиод явчих чагаа юм уу? Би одоо яах юм бэ? Би одоо тэгээд Элсвэ. Нөгөө тоглоом мон байхгүй. Shit. Би энэ рүү энтэй уулзах юм байна л да. За бро, одоо надаа арх таарсаа болоо. Хэсэн жил уух гэсэн юм бэ? Хөөе. Йоо йоо хөөе. Яг гэдэг юм уу, Шарви? Манай авч нь мистер Red Face юм уу? Би үүнийг зөвшөөрөхгүй. Тийм шүү, манай авч нь Red Face юм шүү. Цусаарай! Юу болоод байгаа юм бэ? Ээж ямар хогийн юм бэ? Намаа аваа яваач. Өрөр гоох юм те. Ой намайг өргөж мөргөд юм. Ши. Манай авч мистер Red Face тэгэд манай намайг алц тодчих юм сая. Үгүй үгүй үгүй. Нуу нуу байх ёсгүй. Намаа өнөхөр өрсөөр орон. Энэ тоглоом ирээд шүү дээ. Чиний шүүгээ. Чи түүнийг тонгоох хэвчтэй. The fuck. Yeah, энэ би юу? In view. Why don't I know anything about this? Би юу талаар юу ч яад юу ч мэдэхгүй байгаа юм бэ? Чи үргэлж мэддэг байсан. Би чиний мэддэг хөвлөр чинь байна гинэ. Би чамд бодит өртөр ойчих замыг хайдаг байсан. Би маш олон удаа чамд суслахыг хүч хичээсэн. Би тэгээ дандаа бүтлгүүттэй байсан. Юу болдг байсан гэж? Чиний бүх ой санаач алга болдг байсан. Чи once you again starting point which is the night your dad murdered you. Энэ манаа намайг алдсан гинэ. Тэнчүүгээрсээ нөгөө Mr. Red Face штэ тий. Би үхээ тэр удаж байгаа юм бэ? 14 хоног гинэ. Ингэж удсан байгаа эсгүй дээ. Миний гэр бүл чад юу тохиолдсон бэ? Аав чи юу гэх юм бол аав чи нэг тийм хямдхан цөцөд бүтэл өрөө нуугдж байгаа. Ээж яасан? Ой. О, энэ муу дурагч энэ нь шүү. Fucking. Юу?
чие миний хүзүг ийм болгоодсан биз гэрлүүгээ надад авд явал та аава. А би одоо ингээд сүнс олцоод аавыгаа ингээд аавд харагдаад байгаа юм байна шүү дээ тий. Тэгээ нөгөө нам бити шийтгэлдэгээд яриад итгэн тийм өчтэйс юм байна шүү. Юуи? Хүмүн А би одоо ээж ха дүрээр яваад байгаа юм. Яар ямар хэцүү тоглоом байна нэрийн хөөе. Яа, зураглал болгон биш тоглоом болгон зураглалаараа биш ээ гэж нэр яг ингээд энэ тоглоом болгос үн зөвөн тоглоом байна гэхтээ. Юу хэм бэ? Слендермен шиг сонио хоёр халдсан малцсан зэрэг шиг. Аа, цагдаа юм биш. За танаа нөхрөж нуугч байгаа талаар та нар танд одоо ямар нэгэн сэжрүү байна уу? Ямар нэгэн зүйл унгаарчлаа амиртэй. Энэ нэг жосод бодлын карт л байна. Тэгтээ энэ минийх биш ээ гинэ. Нөгөө би энийг авчир тавьчих жоом шүү дгүйл. Би нөгөө аав өрнөс нэг юм карт авсан шьд. Энэ нөгөө аавын байга газарыг нь би өөрөө хэлээд өччих юм шүү те. Хөрхи. Хөрхөч явах уу? Энэ хоёр нь ямар хараа иргэн царайтай юм гэхтээ. Killer father arrested. Алуурчин аав баригдлаа гинэ. Нугаса Йоо. Оо, би өөрөө ингээд энэ чинь ингээ угнд байгаад байгаа юм биш үү? Тэгтээ сүнс болчиход байгаа юм биш үү? Ийм гин зайлган ингээд жон хүүхдтэй яг ийм ингээ амьдрал үзүүлж байгаа байхгүй яг одоо энэ гэр бүлээ гэх юм бол. Тэр хэн бэ? Одоо хүүхд аав нь хүүхдээ шууд зогодоо загнаад байгаа зүгээр. Тэр хүүхд рүү алга гарах юм бол мэдхгүй ч тэгээ жоохон юм шиг тэгээд энэ ёо энэ хүүхдүүд бүгд тэр хүүхд нь ингээд буршилж өгсөн, тэр хүүхд нь гал шатж өгсөн, тэр хүүхд нь машинд дайруулж өгсөн. Тэгээ би одоо ингээд шкаун дотор Йоо. Йоо, зай тоглоом.